Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Клиник сэтгэл зүй чонгор зул байна. Өнөөдөр та бүхэндээ сэтгэл готрлаас хэрхэн сэргийлэх вэ гэдэгтэй холбоотой зөвлөгөө мэдээллийг хүргэх гэж байна. Тэгэхээр бидний амьдрал үргэлжил сайхан дардан байна гэж байдаггүй. Бидний амьдралд тааварлаагүй гинтийн үйл явдлууд дүүрэн тохиолддог. Энэ болгонд бид нар сэтгэлээр унах, гуниглах, гутрах нь хэвээ юм. Харин энэ байдал маань хэсэг хугацааны дараа хэвийн байдалтай орж сэтгэл санаа тогтун, тайван, аз жаргалтай, өөдрөг, урамтай тэгээд бид нар өдөр тутмынхаа үйл ажиллагаанд оролцож байх юм бол энэ нь хэвийн сэтгэл хөдлөл юм. Харин энэ сэтгэл хөдлөл маань удаан хугацаанд буюу 2-7 хоног түүнээс дээш хугацаанд үргэлжилж явах юм бол хэвийн биш байдаг. Тэгэхээр бид нар сэтгэл гутралаас хэрхэн сэргийлэх вэ гэхээр дараах 4 зөвлөмжийг хүргэж байна. Нэгдүгээрт та удаан хугацаанд өөрт төрж байгаа сэтгэл хөдлөл мэдрэмжээ хуваалцах хэрэгтэй. Хэрвээ бидний бие махбод өвдөд энийг тоохгүй би өвдөхгүй байна гэдэл яваад байх юм бол бие махбод өвдөж, өрөвсөж, цаашаа эдэлж энэ нь цаашаа өсөрхийлж бие махбод илүү хүнд өвдөх үе гарч ирдэг тийм ээ. Тухайлах юм бол жишээлбэл ходоод өвдөх үед тоохгүй яваал ах юм бол ходоодны шарах, магадгүй цаашаа ходоодны хавдар болох аюултай. Яг үүнтэй адилхан бидний сэтгэл өвдсөн ч гэсэндээ үүнийг тоохгүй яваал ах юм бол сэтгэл нь зовж, шаналлах, цаашаага энэ нь гутрал болох аюултай байдаг. Тэгээд сэтгэл өвдөж байгааг тэгвэл бид нар яг юугаар мэдэх вэ гэж та асууж магадгүй. Тэгэх юм бол бид нар таны толгооноос нэг бодол ерөөсөө гарахгүй, салахгүй, та тэр бодлоосоо болж зовж гэрээ шаналаад энээсээ болоод анхаарал чинь төвлөрөхгүй, хоол идэх, дуршил хүрэхгүй байх. За энээсээ болоод нойр гутах, эсвэл өөрийнхөө хийх дуртай зүйлийг хийх дургүй болох, хүмүүстэй ярих дургүй болох, өөрийгөө нийгмээс тусгаарлах энэ шинж тэмдгүүд илэрч байх юм бол сэтгэл чинь өвдөж байна гэсэн үг. Мөн түүнчлэн та өнгөрсөн болсон маш их тийм таагүй үйл явдлын талаар байнга дурсан санаж энээсээ болж маш их зов шаналж байгаа бол жишээлх юм бол би тэр үед ингэдгүүл байж, тэгдгүүл байж тэгсэн бол би өнөөдөр яг ийм байхгүй байх байсан шүү гэж байнга өмнөх зүйлсээ дурсаад энээсээ болцоос шаналах өөр үүндээс юу багтах вэ гэхээр ойр дотныхоо хин нэгэн хүнийг та алдаад тэр хүнийг ерөөсөө мартаж чадахгүй байх, тэр хүнийг сангалзаж, байн зүүдэлж, тэр хүнийг бодож шаналж явах юм бол эсвэл мөн ямар нэгэн байдлаар аваар осолд ороод тэр үеэ байн та дурсан санаад хар дар зүүдлэх, за энээсээ болоод маш их шаналлах, яг тэр үйл явдал дахиад тохиолдох гэж байгаа юм шиг санагдах гэх мэт өнгөрсөн болсон таагүй үйл явдал, за хүнтэй эсвэл маргалцсан хүнд ямар нэгэн байдлаар зодуулж исэн бол хүчирхийлэл амсаж байсан бол энэ талаараа та байнга бодож шаналж явах юм бол мөн сэтгэл чинь өвдөж байна гэсний тохио байдаг. За хэрвээ биеийн өвдөлтөөр ярих юм бол хорт хавдар маань тийм ээ тухайн хүн эцсийн шатанда орох үед тэр хүнийг хүлд хүргэдэг бол гутрал бол яг л сэтгэлийн хувьд ярих юм бол хорт хавдартай адилхан удаан хугацаанд бид нар эмчилгүй яваад лах юм бол энэ нь тухайн хүнийг амиа орлоход бас хүргэдэг учраас бид нар яг сэтгэлийнхаа энэ өвдөлтийг тоохгүй явж болохгүй. Энэ тохиолдолд та заавал мэрэгжлийн сэтгэл зүйч, сэтгэл засалж мөн сэтгцэн эмчид хандаарай. За хоёрт нь тань тохиолдсон үйл явдал үргэлж танаас болдгоо учраас та юм болгоно өөрийгөө битгий буруутгаж хүлээж аваарай. Тэгэхээр заримдаа бидний амьдрал биднээс шалтгааллахгүй болдог үйл явдал байдаг. Энийг бид нар өөрөө хянаж үргэлж бид нар хяналтандаа байлгаж чаддгүй юм үйл явдлууд байдаг. Энэ болгон дээр надаас болоод л
яг энэ үйл явдал боллоо гэж өөрийгөө буруутгаж битгий хүлээж аваарай. Тухайлах юм бол тийм ээ та байнга одоо хүнд загнуулж зодуулдаг байлаа гэж ботход надаас болоод л хүн намайг загинж гин зодж гин гэдэг байдлаар та хүлээж авч гин үү тийм ээ түүнчлэн одоо хин нэгэн хүнд хаягдлаа гэж ботход би хангалттай сайн биш би одоо тийм одоо тий сайхан биш учраас энэ хүнд хаягдлаа гэдэг байдлаар хүлээж аваад өөрийгөө маш их одоо голох тийм ээ тийм байдалд ирж гин үү эсвэл ажлаасаа халагдах үед би арчаагүй би бүтлгүй амт надаас болоод халагдчихлаа. Гэтэл тухайн одоо компани жишээлбэл ажилтнуудаа цалинжуулж чадахгүй байдалд хүрээд таныг бас халсан байж болно. Тэгэхээр ерөөсөө юм болгонд та өөрийгөө буруутгаж тийм ээ хүлээж авж байгаа бол энэ нь бас хэвийн бус сэтгэл хөдлөл мэдрэмж байдаг мэдээж танаас одоо шалтгаалаад тийм ээ альва зүйл болохгүй бүтэхгүй байх тохиолдлууд мэдээж байгаа. Гэхдээ үргэлж юм болгон дээр өөрийгөө хэрэг та буруутгаж, зэмлэж, яллаж байгаа бол та мэрэгжлийн тусламж авах хэрэгтэй босныг одоо тохио байдаг. За гуравт нь таны гэсэн нэг хүнтэй болоорой. Тэгэхээр ерөөсөө бидний сэтгэл санааг тайван, өөдрөг, аз жаргалтай байхад нөлөөлдөг одоо тэр им болол юу байдаг вэ гэхээр таны гэсэн хин нэгэн хүн байдаг. Тэгэхээр та өөрийнхөө амьдралыг бас бодоод үзээрэй. Өдийг хүртэл яг таны гэсэн тийм ээ таныг үргэлж байгаагаар чинь хүлээж авдаг ямар нэгэн байдлаар зэмлдэггүй, шүүмжилгүйгээр сонсож ойлгодог ямар ч нөхцөл тантай хамт байдаг тийм одоо хүнийг дурсан санаараа бодоорой. Хэрвээ тийм хүн байгаа бол та тэр хүн талархлаа илэрхийлээрэй. Мөн ийм одоо хүмүүстэй та цагийг илүү их өнгөрүүлээрэй. Тэгэх юм бол та илүү их аз жаргалыг бас мэдрэх болно. Тэгэхээр заримдаа хүмүүсийн хувьд бидний сэтгэл санааг өөдрөг баяр одоо жаргалтай болгоход гол нөлөөлдөг хүчин зүйл юу вэ гэхээр магадгүй одоо их хэмжээний мөнгөтэй болох за маш одоо сайн карьертай ажилтай байхад гэдэг байдлаар хүлээж авдаг. Эсвэл одоо олон найз нөхөд олонний одоо хүрээлэл нэр алдартай болох одоо гоо сайхан байх эдгээр зүйлсүүд маань бинийг баяр жаргалтай болгоно гэж ойлгодог. Гэтэл яг үнэндээ эдгээр зүйлсүүд нь бидний одоо нөхцөл байдлаас одоо шалтгаалдаг ийм зүйлсүүд байгаа. Тэгээд одоо энэ зүйлүүд маань байхгүй болох үед бид нар сэтгэл санаагаар унах, гутрахад гол нөлөөлдөг хүчин зүйл болдог. Гэтэл таны гэсэн танд нэг л хүн байхад бидний одоо сэтгэлийг уйрааж, тэтгэж илүү их одоо өөдрөг болоход нөлөөлдөг гол хүчин зүйл учраас та яг ийм таны гэсэн нэг хүнтэй болоорой, энэ хүнтэй илүү их цагийг гаргаарай гэж зоригжуулах гэсэн. За тэгээд дөрөвт нь таны сэтгэлийг аз жаргалтай болгодог зүйл бас юу байдаг вэ гэхээр бидний сэтгэлийг тайван, амгалан, за баяр жаргалтай өөдрөг байхад нөлөөлдөг тэр зүйл юу вэ гэхээр бидний тархинд ялгардаг серотонин хэмээх мэдрэлийн эс дамжуулагч байдаг байгаа. Тэгэхээр энэ одоо мэдрэлийн эс дамжуулагч маань хэвийн хэмжээнд за их хэмжээгээр ялгарч явах юм бол бид нар өөдрөг баяр жаргалтай байхаас гадна альва зүйл санаа зовхгүйгээр одоо төгшгүй байхад гол нөлөөлдөг байгаа. Тэгээд судалгаагаар сэтгэл гутралд орж байгаа хүмүүсийн серотонин одоо төвшин маш бага хэмжээтэй байгааг тогтоосон байдаг. Тэгэхээр серотониныг бид нэр натурал арга замаар хэрхэн олж авах вэ гэж та бодож иж магадгүй. Тэгэхээр нэгдүгээр болохоор агаар салхинд гарах буюу нарны туяанд энэ одоо серотонин маш ихээр ялгардаг учраас монголчуудын хувьд ялангуяа одоо агаар салхинд гарах, нар үзэх гэдэг маань маш бас хязгаарлагдмал байдаг. Тэгэхээр та аль болох агаар салхинд гарч тийм ээ наранд одоо бие шархан серотониныг нэмэгдүүлдэг. Мөн ажлын орчинд та гэрэл гэгээтэй илүү их байх юм бол энэ сэтгэл санааг өөдрөг байлгахад бас гол нөлөөлдөг хүчин зүйл байгаа. За хоёрт нь болохоор дасгал хөдөлгөөн. Ерөөсөө дасгал хөдөлгөөн хийх үед серотонин бидний одоо тархинд маш ихээр ялгардаг, биед ялгардаг учраас бид нар илүү их бас өөдрөг байхад нөлөөлдөг гол чухал зүйл байгаа. Тэгэхээр өдөр тутамдаа та 10-15 минутыг дасгал хөдөлгөөн хийхэд
заавал зарцуулаарай. Мөн 7 хоногт 3-аас 4 өдөр 30-аас 45 минутыг та дасгал хөдөлгөөн хийхэд зарцуулах юм бол сэтгэл гутралыг багасгадаг гэж бас судалгаагаар үзсэн байдаг. За гуравт нь болохоор хоол боловсруулах эд эрхтний эрүүл мэндэд анхаарлаа хандуулах хэрэгтэй. Тэгэхээр бидний ходоод гидсэнд серотонин бас ялгардаг учраас ходоод гидсний үйл ажиллагааг сайжруулах нь энэ серотонины ялгаралтанд нөлөөлдөг гэж үздэг. Тийм учраас та ходоод гидсээ эрүүл байлгах дээр илүү их анхаарч тийм ээ өвдөх юм бол эмчид хандаж эмчлүүлэх тал дээр маш сайн анхаарах хэрэгтэй. Мөн пробиотик буюу ашигтай сайн бактеритай хоол хүнсийг хэрэглэх нь бол тусалдаг байна. За дараагийнх нь гэх юм бол та мөн эрүүл хоол хүнс идэх тал дээр маш их анхаарах хэрэгтэй. Нүүрс ус ихтэй бүтээгдэхүүнүүдээс аль болох татгалзах. За нүүрс ус ихтэй гэхээр мэдээж цагаан будаа, гурил, талах, за паста, гомон гэх мэт зүйлсүүд маань байгаа. Энэ зүйлсүүдийг их хэмжээгээр идэх нь яадаг вэ гэхээр инсулины хэмжээнд биед хурдан хугацаанд ялгаруулдаг. Энэ маань болохоор серотонины ялгаралтыг бууруулдаг гэж үздэг байгаа. Тийм учраас та аль болох бүхэл үрийн гурил будаа хэрэглэх тал дээр анхаараарай. Мөн дээрэс нь мэдээж хэрэг та ногоог байнга идэх хэрэгтэй. Мөн түүнчлэн жимсэн бүтээгдэхүүн дээрээс нь маш сайн усыг уух хэрэгтэй байгаа. За тэгээд хэрвээ тийм ээ та сэтгэл гутралд орох өөрийгөө орсон юм шиг санагдах. За 2-7 хоног түүнээс дээс хугацаагаар та хэрвээ гуниг гутралдаа явж явах юм бол зайшгүй мэрэгжлийн сэтгэл зүйж, сэтгэл засалж, сэтгцэн эмчид хандхыг зөвлөж байна. Тэгэхээр энэ өвчин маань өөрөө эдгэрэх бүрэн боломжтой өвчин байгаа. Тийм учраас та сэтгэлийнхаа өвдөлтийг битгий тоохгүй удаан хугацаанд яваарай. Тэгээд та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа.